can easily switch it up to position 3. I think Batrider has been FBZ has maybe been the most consistent offlaner. He has improved so much in the last year and a half, that is actually insane to watch him play. He has just been a beast through and through. 10 seconds to pick. He can definitely play the bat. He can play anything. I'm pretty sure about it. Yopaj might be the flashiest player of this team, but FBZ is just so consistently good that it just makes games easy for Boom Esports. So they ban out the Queen, nothing too surprising there. On the other hand, the Morphling will get removed. You don't have any instant stuns. You do a lot of damage on the Primal Beast. It won't do anything to the Morph. The question is now, Lilgun, if they don't ban out the Faceless Void when they're playing the Primal Beast, they might pick it. And I think that would be the best approach for them. I think Boom right now should ban out the Void. To be honest, if you pick a Faceless Void, you're kind of secure in the safe lane. The Enigma has been banned out as well. So those unit type of heroes not gonna be that big of an issue for you. You have the time dilation if they send the bat towards you. You will be taking that deny pick from Boom Esports. They have a Chen, which goes really well with the Faceless Void. People tend to forget how much attack speed Penitence gives. If I'm not mistaken, it's 150 on the last level. And imagine a Faceless Void just punching you in the face in the chrono with the extra 150 attack speed, So Chen is a really good hero to go with the Faceless Void, and we already talked about it, how hard it is to play the Primal Beast in the lane against the Void. You use your Uproar, you use your Trample, he just jumps away, resets, and then just crushes your skull. So Boom Esports, what do you ban? I think Void is the smartest one. I think you'd rather deal with the Slark than with the Faceless Void. Slark doesn't do so well against units. Chen is gonna have a ton of them. So even if they don't kill the Slark, he doesn't kill them either, so you're still getting towers. Faceless Void can jump into the backlines to use the Chrono and kill you. So I'd rather see them ban that one out. Maybe they have something else in mind. A little bit too much reserve time being used for my taste, but to be honest, the second ban phase is the hardest one. And they go Дилемма, она даже прям на экране написана. Into Yopaj. So be prepared for this guy to know everything that you can do and just be a step ahead of you. So this is gonna be a pretty hard one for Lilgun. I'm guessing Sanctity will be playing it. Sanctity is a beast on the hero as well. Pretty much Southeast Asia mid laners, they play these spirits really well. And Tinies, like these aggressive heroes that can go in, create the chaos, get out. That is what they're known for. Boom Esports, they're gonna go for Mereska. So Dark Willow comes out. I love this hero. I'm a big fan of it. Ember Spirit doesn't like playing against it. You go for a long slide of fist onto the creeps, and suddenly there's a bramble waiting for you. There's nothing you can do about it. You're kind of a slide of fist thing. Hi. Untouchable, and then suddenly you're in a bramble. BTS Pro series. Can be an issue. I think with this kind of Series 12. За энд манай Монголын багс Lilgun оролцож байгаа. За нийт 9 багийн дунд зохиогдох тэмцээн $40,000 шагналын сантай. Тэгээд яг энэний өмнөх гейм болох Fnatic болон TNC гэсэн багууд. Хоёр тийг харьцаад Fnatic хоцсон байна. За group stage-ийн тоглолт. За боо хоёр журмаар ерөнхийдөө явагдаад group stage-уд бүгд тэгж явагдаад дуусна. За нөгөө юун дээр мөн дээр бас тайлбарлаж яхад. Бас адилхан боо хоёроор явж байсан. За тэнцээ бас TNC орж байгаа. Энэчээ ч гэсэн TNC орж байгаа гэдгээр онцлог. За тэгээд Монгол тоглогчид Монгол тамирчдыг бүрдүүлсэн баг гэвэл за Lilgun байна. За Neo Sports за тэгээд Arim Teams гэсэн баг байна. Энэхүү тэмцээнд оролцож байгаа. За тэгээд Twitch-ээс дамжуулж байгаа учраас ямар нэгэн хоцрогдол байхгүй гэж хэлэх байна. Тэгээд та хэд маань дуу дүрсийг минь чеклээд нэг шалгаад өгөөрэй. Бараг унтж байгаас ирлээ.
trouble. оролцож байгаа. They ban out the DP. Okay. Everyone thought that the hero is gonna be dead. Not gonna be the case. They're actually banned out the core. I haven't seen a support DP for. Ядуу TI-д нөлөөлөх хүмүүс тийм байхгүй. Good on support. So maybe they think it's gonna be. Очих юм бол тэгэл Might be something that they saw дээгүүр гарна л гэсэн үг. in pubs or something along. Апр багтаас эхлүүлэх боломжтой гэсэн. За тэгээ сонголтыг харцгаая. За Pickbang-ийн хэсэг дээр boom. Lilgun Brood Mother за мэдээж үгүйс классик бан. Lilgun хэсэг бол ямар ч баг бол ийм бан бол хийж эхэлдэг. За тэгээд Omni, Cop, Alchemist, за DP Mirana гэсэн 7 батрыг бандсан бол за Lilgun-ийн зүгээс Mars Undying, Morphling, Enigma, Viper, Faceless Void урсаа гэдэг. Бачны маш хүчтэй базуудыг бүгдийг нь бандсан болж харагдаж байна. За Boomy 5 сонголт. Chen, Batrider, за Dark Widow, Mars, Chaos Knight гэсэн 5 батрыг сонголтоор оруулжсэн бол Lilgun, Enchantress, Primal Beast, Ember Spirit, Bloodseeker. За тэгээ сүүлчийн сонголтоо. Ерөнхийдөө бодож явах шиг байна. За За 11 Enchantress тоглох юм бол да. За тэгээ баг Sanctity Ember бол таарах бах. Үгүй байна. 11-ний Tide л авчлаа. Жижиг. Bloodseeker Sanctity Ember нь болоо үс ойлгомжтой. За тэгээ Kishka Enchantress. За тэгээ S12. S маань Primal Beast гэсэн сонголтуудыг тус хийгээд тоглолт эхлэхэд нэгэд бэлэн болжээ. За тэгээд нөгөө талд бол Scam, Chen. Тэгээд Yopaj, Batrider, Teams, Dark Widow, Busy, Mars, за Jack Boys. Just Knight гэсэн сонголтуудыг хийсэн байна. За BTS Pro series юм бол эхний өдөр. Таны араас Army Teams болон Neon Sports гэсэн хоёр баг хоорондоо тоглолт. За тэр тоглолтыг мөн каст хийн. Таад мөн сууд үзээрэй. За тэгээ илүү олоолаа болоод үзцгээе. Share болон reaction-ыг дарахаа мартав. Тоглолт эхлэхээс өмнө бөөндөр нэг сайхан share хийгээд reaction дарсан үгүйгээ нэг чеклээд харчээ. За YouTube-ийн үзэгчд маань ч гэсэн бас харахад илүүдэхгүй бах. Таад мөнөөс нэг хараад өгөөрэй. За тэгээ тоглолтондоо орцгоё. За тэгээ terms of finishing them off. So that could be the problem when you don't have the Ravage. So that's why you need good lanes if you're Lilgun. With this kind of a lineup, when your early mid game is just not that great at killing heroes, you need the good early mid games so that the enemies don't have, or the laning stage, so that in the early mid game the mid-lane dвэл Yopaj to just kill you over and over again. Sanctity. But they do have ways for their lanes to be. Двэл явах бах. За лейн мэнэ өөрчилчихгүй болоо. Юу ч гэсэн хаарцгаая. I like their draft. I like it better here. When you look at the draft, it has everything: physical damage, AoE spells, laning stage. But then Lilgun, they have responded perfectly to it. The thing, of course, what lies here, Boom, obviously the better team. Usually, when you go for a lineup like this, Boom, they've probably practiced a lineup exactly like this one multiple times. Whereas Lilgun, they. За Sanctity өөр нэг варцтай. So that can kind of make you not play as well as you usually would. But I think if Lilgun does everything right, with minimal mistakes, they can actually win this game. So let's see if they're going to. Тэгээд талаас вард авахгүй ерөнхийдөө жоо хүлээсэн байдалтай. BTS Pro series. Өөрөө өөрсдөө автосны ойролцоод ерөнхийдөө вард авч зооцсон байна. За мэдлэн дээр Sanctity бол вард зоосон. It's so good. Those watermelons, what were those? Does the backstroke now give watermelons? I have no idea. Тоглолт эхлэхдээ нэг канадорт илүү шүү дээ манай баг. Аа. Тэгчтэй. That's so awesome. But you know, Tidehunter being a watermelon himself. Boom, Koboltцыг зүггүй. Boom ерөөсө Koboltтай тоглоог байгаа. It's kind of you know, maybe he. Тэг Koboltцыг хоцсон багчаа. Юу вэ? YG. Let's see now the YG-с Koboltцыг хоцсон байгаа. Хоёр дахь хайртаатай. Group stage тоглолттой. Маргааш дахиад тоглолт TNC-тэй Koboltсан тоглолт. За доор Илэв нэлээд өндөр хараас аваад эхэлсэн. Teams болон Jack Boys зохиод хөөгöd. Сягийн боссууд. За Boom бол ерөнхийдөө Сягийн босс гэж явдаг. Биосуд.
Босс үгийг нь мэдэхгүй байна. Яг тэгээ Европ дээр очихороо тэгээ босс биш бүүс гэж гаддаг. Сул талтай. Арцгай. За тийм зөвлөд сентритэй. 6 танго. Байсан байна. За дээр эхний айтмаараа брат авах юм байна FBZ. За скем. Скемийн чэн бас нэлээд хатуу да. Менталтай усан сараа. With reality rift, you might be able to pull a hero into another bramble, but definitely works. За Эмбер жоохон Батрайдер хэсэг явах жоохон төвөгтэй байж магадгүй. Санктитэй уцыг нь одоо явуучих. Шада бол бас нэлээд дээгүүр орох мэдлэнэрүүдийн нэг. За ласт идэм байдлаар одоо Chart Knight Батрайдер гэсэн баатрууд за тэргүүлээд ихсэн бол. Эс маань дээр хэцүү л энэ амьдрал нь. Хавын пирамид гэхэд гайгүй. Тавтар пирамид дарчгаар тэгээд импакт нь хангалттай гараад байдаг болохоор тэгээд ер нь бол дайжгүй. За. Анслог тийж мөргөө. За. Лүцэкрэн. Айсыг нь бол оруулж байгаа гэж байна. Тавчсан. Бодсон бодлоо. Амжилттай болсон манай ди. Халуун байвал андаа зүгээр. За Sanctity. Slate of Paste. Жога хараастаад байгаа гэж байна. Явчтэй. All the time with the max out slide of fist, you're keeping him low. Sometimes we see 2 points in flame guard, but Sanctity for now doesn't want it. I just want to see what he gets next. But for now, doing quite well. You know, Ember should do better in terms of CS against the bat, but not the. Яг энэний өмнөх геймдэр Fnatic TNC 2 хоорондоо тоглосон. Тэгээд the teams. Хискагийн дахиад унгаад. Багийнхандаа 30 гол билгээсэн. Narc below. So I think bottom lane is the safest one to assume is where the kills are going to be happening. Taido doesn't have the gush, making him tanky and making him not that good at killing people. So Blue Strike гэсэн скиллээ нэг удаа авчихсан. Адилтай. За тэгээд Tears-тэй нэг удаа авчихсан. Тендер Sanctity Нёбож солодод унгасан. Tears-тэй эффект нь орчихсан байна. We didn't expect it even now, but there it is. Yopash is going to be quite happy if you pick the За амжилтгүй болсон. Just does so much damage. He skills up the flame break and gets the kill. Sanctity definitely wasn't expecting. Яа ч мэдлэн дээр жоохон хэцүүлтэй. Батад ирсэд болоход. За эс нилээ өндөр хараас аваад байна. За өөр дээр саадтай за хүндээ дуулах бах та. гэж бодож байна. Эсвэл өөрөө уучих юм болоо. Тавьсан харцгаая. За өөрөө уучлаа. Himself 4-2-3 a lot of crypts are pushing in towards FBZ, which means all of these are going to be getting denied. Even the wool assassin is there with the minus region, so that tower isn't going to be helping you that much in terms of region. Meanwhile bottom lane there is pitch нэлээд чанга байна да. За доор нэлээд өндөр хараас авсан. За бот амжилттай Chaos Knight. Мичка дараа амьдсан. Хишка харин дөрөд бүр эвгүй байдалд орчлоо. За Хишка унсан. За нэмээд 11-ч унах боломжтой. За 11 Орхон HP-тэй. За бот амжилттай. За ингэхдээ 11 унж байгаа маань. Жохон гарцтай юм боллоо доо. За усар уун. За Sanctity усар уунтай явж аваад болчлоо. Хоёрчуудад тасалсан учраас ерөнхийдөө унах аюултай гэж үзээд болчих шиг боллоо. The Mars was just getting all the farm that he wanted on FBZ, and this Bloodseeker is gonna have to be very, very careful. Finally, though, 4-3 is gonna be. Эргээд 11 Хишка 2 типтэй бooгаад ирсэн. You literally threw him into the woods, and then he kind of goes through 2 trees. It's not like 4-3 cut a tree or something. He did cut a tree right now, but Mars doesn't really have the mana. You still want to get a soul ring even with the nerf to the gold, but definitely takes a little bit more time right now. За Блүзикер. Жижиг маань жоохон хараастай тоглоод байна. За Блүзрай 50 нь Филиппэд харж байгаа. За ерөнхийдөө килний орлого ороод ирсэн. За бараг л амжилттай болчиход Чен килийг нь гүйцээгээд. Скем. За маш амжилттай килийг нь гүйцэн. За Мидлендер харин гуруулаа нийлж байгаад Йобаш тэр нэлээд өндөр дэмэж үзсэн. Трамплаараа дэмэжлээд байгаа. Ласт эдгээр Sanctity амжилттай хийж чадсан.
За ингэснээр нэг удаа тасчихсан ерөнхийдөө. Маш гоё хөдөлгөөнийг хийж чадаад. Мэдлэнийг нь унгаачлаа. Ёпочиг. За тун дайжгүй хөдөлгөөн. Зургаа үрчих юм бол ерөнхийдөө Эмбер тун гайг болчихно. 6 үрэх нь жоохол. За эс унхаа. За эс унсаа. Gets the kill, so as soon as he comes back into the lane, he gets a kill and now wants to go for more. Kishka might be going down. Let's see if Yopash will be going for it. He gets 3 stacks. Kishka will decide. Set of beast. Сэрэгчээр нэгсэн амжилттай. Рүүний директ гэсэн оролтой амжилтгүй. Yopash ботлонд Invincible рүүнийг реплитэд авчлаа. За ингэхдээ килли оролдог бол эвгүүтүүлээс орчих боломжтой гэсэн Invincible учраас. Kishka энэ тимсийг хөөгд байгаа. Одоо шүлдэ зохиод байгаа. За тимс дээр өөр хийгдэх юм бол байхгүй. За нэг зогсон. За тибит орлоо. Амжилтгүй. За ингэж. Kishka тэнцээ Yopash дунж байгаа мана. That thirst, they see exactly where he is, but will not be able to do anything about it. So, Boom Esports, they again save their buddy. Таанслаг тэгээд чэнийг мөргсөн. За ямар нэг юм бол хийхгүй зүгээр л дэмэжлээд өнгөрсөн. Харин спир амжилттай. Жижиг дээр. Жижиг эндээс гарах боломж байна уу? За мэжик дараа жоохон. Зайгаа авсан гэсэн за. Боломж бол байгаагүй юм. За дээрээс нь бүр эс дээр килний орлоо давхар ороод ирсэн. За эс мэжкэд арсан. Аслаг тэгээд гарч байгаа. За амжилттай зайгаа байрсан. Спир амжилтгүй. Гэмч яа суурд юм бэ ч тоо. Таас эсийг одоо таарсан. За Kishka байсан. За доор нь бүлүүд райт явсан. Хэн орох боломж байна уу? За байхгүй маань. Спир инчэтрес дээр амьд очих юм. Трамплин дэмэж маш өндөр. За гэхдээ сангттай бууж байд. State of Beast сэрэг чэнэгээд килийг гүйцээгээд. Ямар ч байсан. Унгаач чадлаа. One of them on a support. It didn't cost them much. But Seeker, still level 5. Finally, 43 will be getting some tranquility in this lane to get himself to level 6 to make the enemies bleed. Jackie going for armlet. There's some watermelons on the ground. Man, I love watermelons so much. When I'm looking at this one, I'm just getting hungry. It is insane. The season of watermelons is out, so that's kind of sad. Gonna be having to wait for another year. Anyways, Kishka. The Kishka, баригдсан. За escape бол хойноос хараас үзүүлээ яваад байгаа. Тонг айгуу шүү. Yopash тэр бүр нэлээд өндөр дэмэж авч шууд унгаацсан. Юу ч чадаагүй Blue Light-ийн доорн тавьж сайлсаж чад унгаачлаа. State of Beast тэр дэмэжсэн. За хойноос нь. За зүгээр зодч өсөр байгаа. За жижиг килийг нь хийж авч байгаа юм байна. За Rapture-ын дэмэжсэн батгай тэр нэлээд өндөр авлаа. За анслаг тэгээд за Dark Blue мөргсөн. За Trample-аар маш өндөр дэмэж үзүүлээд. За Teams бол энэ дээрээс шууд map-ын дээрээс хасагдсан, арилсан, алга болсон. За kill ярьцаа 76. Оромон guys. За ito одоо үзцгээе. Magical damage and you have a lot of HP, you don't have any net worth, you don't mind dying, so you're just gonna be going in like a madman and doing the damage. Yopash, this didn't work out for him too well last time. The thunderclap is gonna be keeping in place. Yopash needs to Yopash энэ ч өөрөө ирээд баларч байгаа харагдчихээн. Сэрэгчээр нийсэн. За ламыг таасаагээд Эмбрийг чирсэн. Өдөрт доорн тавьчихсан байгаа. За Эмбер тэндээс хөдөлж чадахгүй суугаа уунчлаа санктид. Бицээрээ даринда задсан. За энэ дээрээс Kishka маань амьдч чадсангүй.
That's the FBZ that we За Батрайдер өөрөө баларсан гэсэн. comes at a perfect timing. Зүрүүд. If you're not working well today, Батраад Эмбер инженерээс гэсэн. most definitely will. Хоёр Батраа алчлаа. За Килиар зөөсдлөө. Blink dagger, and if he continues playing like this, we'll have it in no time. One За элээ үч нэлээ тарга болчихсон багчрээ. that we haven't touched upon in some time. Food of Speed сөүлринг авчихсан. За ойноос нь Food дараа. За тэгэл баг агны билик гээд явах бах та. Two chads, two men saying, Jack boys. be farming this side, you're gonna be farming this side, and that is what true За team зорхон байгаа 6 левелтэй. pacifistic intentions, not Teams. fight, just wanting to prosper. Both of them. Though here comes Tims, we'll be making sure that Dark Willow үед бол нэг тэгж амар item хэрэглэдэг баатар биш учраас ерөнхийдөө support дээр маш их тохирдог. Terrorize хийгээд өөдөөс нь шууд FPZ Coach-Booker шанадад унгааж хараг чинь тайдаг. Нилээн даварцсан байсан тэгээд шийдэгчлээ манай өнийг. Тэгайгу. Нүгээс спэс орж өгöd. Он гайгүй шүү. Марсыг ирүүлсэн гэдэг чинь болж байгаа. And considering that they killed the Opage 3 times in this game, twice of them in the early mid game, once in the laning phase, it's not too bad for Lilgun in a sense of which heroes they're keeping down, because Jackie's gonna need some time. It's much harder for CK to find angles to fight, so it's gonna be a little bit harder for Boom to get those initiations, but the lead is still pretty huge. So Lilgun, they're happy in a sense of which heroes they've. За ямар ч байсан Кишка маань амжилттай диваа тэгээд. За Blue Side хийсэн. Орлого амжилтгүй. Яапж энэ 350 HP-тэй яваад байгаа. Таг тэгээд орж ирсэн. За амжилтгүй өөрөө чирүүлэх боломжтой. За лаасаа хийгээд эсиг өөрийг нь унагаачлаа. За жоохон даварсан юм болоод эс шийтгүүлчлээ. За Deadly Tower-ыг Кишка жижиг орны нийлж байгаа ургаас за. Лаасаа байхгүй учраас нэг айгаад шаардлага байхгүй Батрайдаас. Равчраа өгөөл. Ушаа дайцууд ер нь бол дайчгүй. That's a really good spot to TP out from. Really very За Deadly Tower-ноос за Dotting Tower-ыг дахиад өчөр унгаах бах. За Кишка энэ ч гарах боломж байна уу? Бага байна. TP авт амжилттай. Батрайдын лаасаа байхгүйсэн тэгээд гараа авчихлаа. In the end, Lilgun, they do survive on all of their heroes. They're gonna start pressuring the bottom tower. Actually, have already taken it down. So overall, За Jack Boys маань сөрөөд Deadly Lilgun-ийн төгсөөр унгаасан та. Фантазм задлчихсан байсан. Хугацаанд дуусаад Deadly Lilgun-ийг бол унгаах нь бол унгаасан. За мэдлэн лөө Lilgun хөдлөд гисэн. Шууд зохиод ороод криптгүй хамаагүй шууд зохиод эхэлсэн. Teams юу хийж чадах юм бол Dark Willow хаац. За ямар ч байсан Bramless доор нь тавьсан. За тэгээ ямар нэгэн баатар бол ороогүй. За тэгээд мэдлэн таврын зогсоор унгаач чам байна. Таад маань каста дэмжих юм бол дэмжихийг үсэх юм бол асан тоогоо бичсэн байгаа. Донёш их боломжтой. Араас нь би дахиад нэг тоглолтоо тайлбарлана. За тэгээд донёш хийж дэмжээрэй. За мөн болоо. Яг шигээд шэрэ эцгээгээд үзээрэй. Жилх байна. Jack Boys ч юм уу. Вордгантай, Эко Цапиртай. Хагцсан BKB билег гэдэг авах юм байна. За, тоглолтын kill ярц 11-7, 2 гарнетортын зөрөө үлссэн. Батрайдер Travel-тэй. Энд ч лен орд заасан байгаа юм байна. За, 11 Ravage бол байгаа. За, Hand of God бас байгаа. За, ямар ч гэсэн Чэнийг нь ургаач игээд орсон да анслаг тэгээд. За, механизм дараа дамжих гэж үзсэн. За, өстой тийм бол хайр бол байхгүй. He's dead and he's very dead. That was a really brutal one. When two beasts like this starts running towards you. Острыг нь алдаад байл одоо ямар хэрэг байх те. За энэ ч Чэний грибүүдийг зэвэрлэх гээд
Анслаг хийсэн за. Трампл хараахан байхгүй. За трамплаад ороод. Яа Центаврт дэвсүүлчлээ. Тэр амжилтгүй болж байгаа. За хийшгэ амжаас өөрөө бонт руу нэг авсан бол. Юм бэл. Дахиад нэг бонт руу олоод авсан цаа. Эс чинь бүр шартын аргагүй үзээд бүр байг. Чэний байгалыг бод яаж хийж байгаа цэвэрлэн гэсэн шиг цэвэрлж байна. Та нэг Центавр үлдсэн байгаа. За эпиц бэлинг бэлээ хойноос нь БКБ авах юм байна. За энэ баатарч. Нэг мэргэлгүй Кородын тоонд орно. Тэгэд амар хурдан онлайн очдог Марсын хувьд. Тэгээ спир алдчих юм бол тэр дан дээр үзүүлэх хэрэг импакт нь шууд ундаг. Тусгал талтай жимшиг, давуу талтай жимшиг тийм баатар. За тэр вардан дээр хараад байгаа. Чэн гэдэг яваад хийчихэж байгаа маань. Манай вардыг. Кишка. Смокин дадлсан. За эпиц шууд түрүүлж орж ирээд. Спиртэд кишка хойшин шийдсэн ба за 11 наа давэж хийсэн. Доор нь блу драйв тавьсан, арена задарсан. За цаана дарк видеог барьж аваа саваад байгаа. Манай эс. За террорайсаа хийж чадахгүй суугаад унсан. За Jack Boys ороод ирсэн за. Болтыг нь маш гой доожилсан. Set of Fist тэгээд за цаана Лүциклик заандад авсан байсан мэн. Заамчс манай жижиг бол унсан. Даунес нь кишка унж байгаа маань. Jack Boys-ийн дэмэжийг дийлдгүй дээ. За спир амжилттай. Эмбиг хөөж байгаа болоод 11-ийг хөөгөө шийдэн. За 11 TP авт амжилттай. Ирэх ич битээ. TP-тэй гараа авсан. Маш гоё TP. Нилээ ухаадаг TP хийсэн. За regeneration руу нэ дараад эмэр хоошоо гараа авч байгаа юм. За саяны дэж эвгүүд хэрвэлээ. We see there are some damage issues for Lilgun. Really, before the BKB on the Seeker, he can't do much. You want to commit. За энэ тэмцээний талаар дахиад тайлбарлаад BTS Pro сервис. За ер нь байнга явагддаг тэмцээн гэж хэлж болно. За энэ удаа $40,000 шагналтай сантай. За орсон баг болго ерөнхийдөө хүртэн дэндээс. За энэ тэмцээл Lilgun болон Nyon Sports. Армил Games гэсэн 3 баг 3 оролцож байгаа Монголын. Таад маань BTS-ийг алгасгүй үзэх боломжтой. Хийшка энэ. Дэмжин даахгүй шүү унаад гэсэн. За эс орж ирээд. За террорайз орж ирээд. За арена террорайз комбо. Шамжилттай болоод. За 11-нд энэ ч зүгээр ерөөсө. Тэгэр буруу хараад гүгээд байна. За Эмбер энэ баригдсан спирэн дээр. BTS спир маш гоё явуулсан. За Эмбер энэс гарахгүй байна сагтдээ. За тэгэхээр 17-с. Манай жоохон бьют дэмэж жоохон тааруул юм байна. Бусдаар уг гайгүй дээ. Зог айдамжлууд алдах боломжтой. Чауск найтыг бол Таска авахаас нааш. Филип нэрийн шийдээ шууд илрүүлчихнэ. Жинкнийг нь. Тэрс нэг тийж амар асуудал тавиад байхгүй л шаардаад байна. Хамгийн асуудалтай баатар Марс л байгаа байна. Dark Willow. Доор Blue Drive-ын дээр. За Blue Seeker бүр ингэж юу хийж чадахгүй ч унаад өглөө. За дээрээс нь S буужээд унж байгаа. За FPC Spirit Ember-ийг ямар ч хязгаарласан. За Nan 3 ч баатар дээр давж орж ирсэн. За үүсэлт килний оролцоо байна уу? За 11 дэж харагдаад байгаа. За шууд Jack Boys шууд 11 лүү дайрсан. За нэлээ хатуу байгаа даа. Заамч одоо Kraken шилэн ороод гүүгээд байна. За 300 HP-тэй гүйд дарцсан байгаа. Бидэгтэд ямарсан илэм зайгаа авч байгаа юм. Доор Эмбриг ламыг лаасаагаа бариад авсан. За санктитыг өнгөрөөд өгсөн. За хойноос нь S унах боломжтой. За S унсан. За ингэсэн хасах дөрөв. Ингээд хамгийн тарган баатар. Манагаас тайтл аваад байна. Sports now go for the bottom tier 1 and there is nothing Lilgun can do about it. These timings for Boomy Sports just a little bit too strong. No one can deal with Jackie and the Bloodseeker just cannot be a part of the fight. Man, FBZ he died in that fight but boy he lived so long. За арена спир 11 дээр амжилттай. Kraken шилэн ороод манай ерөөдөө жоо хойлсон. За Dark Widow доор нь damage-тэй гүгээд байгаа. За батарей дээр тисэлсэн. За яа. Damage нэлээ.
Нилээ сайн байна. За Tourist хийсэн. Ёбаш дээр. Ёбч гэдэг. BKB дараа зогсчихсон. Болсон гэсэн үг. За Tourist-ний хугацаанд дууссан. Наа нээс унж байгаа. За тэнцээ Kishka өнгөрүүлсэн. Хилээр 24.8 канетуудын зүрх үлсэд гисэн. Chaos шиг манайх Lilgun пик их сонголт. Байсан юм дуу да. За SP амжилт. За Ember чи яах гэдэг вэ? Тактити. Яа, бас л эвгүй газар л ороод эвгүйч шүү. Jack boys шууд оронгуудаа. Рошин цогтөг хэлж байгаа юм. За Blink-тэй. Blink авах гээд. Cook point дээр. За ямар ч BKB мордгээ ячсаа бро. Бразтай. За Dark Willow-ийн Bedlam-ийн damage нь сайн нилээ. Өндөр орж иж байна. За ихсэр бүүм эцсийг өөрсдөө болоод авсан. За network-оор Chaos Knight. Батайдэр Mars гэсэн. Бүүмийн 3 гол тэргүүлж байгаа. За эцсийн чи unlock гэсэн амжилттай болсон. За дээрс нь Spear оноод. Тэгээд хилэг үүссэн. Байдалтай. I looked like I came out from a war. I still remember just taking a shower and blood being all around me when that happened. It was pretty cool. Anyways, though, Ace he just saw how it feels. Not nice at all. Kishka. Kishka хараад за хойш нь спирцэн. За шууд Jack boys. Йоо, Kishka нь ямар өндөр орт юм бэ? Хоёр зөглөө Kishka. The animation was a little bit off, but still that's a pretty fast kill. Not that untouchable. За Killer за 26 ямар ч байсан. За тоглолтод дуусах болоогүй. Гэтэ 11 канетурдын зөрөө стил байсаар. За энэ натур цаашаа уламж нэмэгдэх баг. Манайх ямар нэгэн байдлаар smoke таарч. Тантай их. За доор бүр Tears хийсэн ч гэсэн өөрийг нь лаасаад жижиг унгаач байгаа юм байна. За хоньс нээс баригдах боломжтой анслаг тэгээд хошоо гаарсан. За Jack boys бод хөөгöd байгаа. Трамплдраа дахиад гүйсэн. За гэхдээ Jack boys байж аваад боолч иж байгаа унгаачлаа. Reality Rift гэдэг скиллээр татчавчаал. Дамж байгаа унгаачлаа та. So initiation for boom is there. And Lilgun, where is your damage? What do you do? Sanctity is Sanctity дараач айтын BKB. Ахгүй cook point байж гисэн. Лаарцгай. Тэгэхээр унаад явах тий залуучдаа. Тоглолт дуусаагүй шүү дээ. Үзчихлээ ах хэрэгтэй. Тоглолт яагаад ч вэ? За high ground өгсөх ордлого орж хаа. Ямар ч байсан. High ground defense чи юу лээ? За slide of piece байгаа юм байна. За тэгэл бүдүүд райт тавих юм байна. За тэгээ өөгч high ground defense жоо хэцүү юм байна да. Эмбер ингэж байгаа дуунчууд яана гэдээ яг хэлхийн завдалгүй. Орж яваад ботлоод. Доохноос нь spear хийгээд. За нийлээ хүнд байдалд оруулсан эмбрийг. Цагтад гарч чадахгүй за гарсан ямар ч байсан. Яа. Гүү. Бүүм тожигдоод дуусч муусах юм байхгүй ч дэгүүч ихний тоглолт. BTS Pro series-ийн эхний өдрийн эхний гейм шүү дээ. Биш хоёр дахь гейм шүү дээ. За манай багийн хувьд бол эхний гейм. Гол group stage-ийн тоглолт учраас дуусч муусаадах юм бол байхгүй. За. Jack boys энэ эсэг reality Rift гэдэг скиллээр татчавчаад боолдог жоод. Нилээ өндөр physical damage үзүүлээд унгаачлаа. За нэмээд Kishka унаах оролдлого. За эндээс Kishka гарахгүй хаа. Намаш өндөр damage үзүүлэлтэй. Kishka шарт авцсан байна. За Enchantress биш Chain-ийн байгалууд нь өөрийг нь зодчих хөөд харсан багтаа. Хатсыг нь аваадсан. За Sanctity-г барих оролдлого, лаасаа их оролдлого амжилтгүй Sanctity хоошоо. Хараад явсан. За доор 11 баригдсан. За доор нь Bramble Maze тавьсан байгаа. Arena Spear амжилттай.
Jack Boys орч ирээ зүгээр шанаа явчих юм байна. Өө за 15 гранитуудын зүрх. Killing зүрх 21. To protect his base, and now he doesn't have money to come back into the game, which means that Boom can continue going forward. Blink Lasso, Blink Spear is still a possibility for them. Now look at Yopash, is going for a hunt. He's flying, they see him, and that just means they're Да, gonna be Spear. close, but if he cannot connect on anyone, FBC most definitely will. Амжилттай за тэгээ хийшка маань унаад гисэн. За энэ тоглолт ерөнхийдөө жигдэж гин үү да. Нилээ ер нь дийлхэ байгаад ихсэн. Яаж дайг хийх учраа олохгүй манайд. Дээрээс нь айтем жоохон хангалтгүй байгаа даа. За, ламиг давс амжилттай. За, дээрээс нь спир амжилттай, бот амжилттай. За, энэ дээр санктид ямар зэрэг боломж алга. Манайхад хангалттай айтем алгатай их. БКБ. Дараа ямар ч гэсэн блүцикэр хойшсон. За, шууд тайд буужэр равэж хийсэн. За, Jack Boys нэлээд багцтай. За, таймингийг харуулаа хаач чадах юм бол нэлээд гоё юм болно доо. Тэгтээ уушлаар үнэхээр хаач чадахгүй маань. Тэгээ элэв өгнөд агнимтай блинктэй манай багийн хамгийн таргаа ёроо. Манай хамгийн таргаа ёроо гэж ингээл алчих юм уу? Үгүй яаж дэмжлээ та минь Jack Boys ч одоо. Наач одоо манай хамгийн таргаа хамгийн мах хамгийн шүү дээ. За одоо дэмжиг нь авч бол барахгүй байна бүүмийн дэмжиг. За ингээд элевэс нар жижигээ зарсан. За эхнийг ам ямж байсан. Бүүм хожлоосон. За боо 2 дөрмөр явж байгаа. За тэгэхээр хоёр дахь амиг хилүүлээд дахиад үзье. Кастыг бол би зогсоохгүй. Сул үргэлжлээд яв. Тэгэхээр та хэд маань гарахгүй төвчээр төлөөгөр нэг удахгүй бах. The other teams in Southeast Asia currently Lilgun, even though they got to Division 1. The scoreboard-ыг харуулж байна. Манайс ялч 11 хамгийн өндөр фармтай байгаа даа. Тэгээд санктид жижиг хоёрт маань фармдах ямар ч тийм зай гарсангүй. Тэгээд жоохон баларчлаа. Дэндээ ч гэсэн жоохон хэцүү явлаа. Эмбер сайттай нэглэн яваад. Жоохон төвхтэй байлаа. They just win the game. Boom Esports, they will get the victory. Kind of expected, you know. I like that Lilgun shut down Yopash, but there is always someone else to be afraid of. Though right now they're gonna have to dust themselves off and prepare, because this is not the only game they're gonna play against Boom Esports in this round robin group stage. So guys, game number 2 of Boom Esports versus Lilgun is coming to you after a 10-minute break, so stay with us. All bets on sports. Huge winning. High odds. Fast pay. $7.8 доллараар тосвор 1000. За 9 буюу хамгийн сүүл орсон баг $500 шагналын сантай. За нийт шагналын сан $40,000. За тэгээ 9 баг оролцож байгаа. За Boom, Fnatic, OXY. За тэгээд Team SMG, Neo Sports, Armlins, Exaggeration, Lilgun, TNC Predator гэсэн 9 баг оролцож байгаа. За Armlins бол манай нар мандах байгаа. За тэгээд Neo Sports болохоор таад манд мэдж байгаа. Fortune Solutions. За тэгээд Lilgun бол тавлаа мэднэ. Тавлаа манай Монгол тоглож байгаа. За энэ араас Armlins бол Neo гэсэн багууд тоглоно. Тэр тоглолтыг бас тайлбарлан тэгээ та хэд маань тэр тоглолтыг ч бас үзээрэй. Би та хэдэд хүснэгтийг нь харуулъя. Таны геймер хөө. Байна. Эхний геймд өнөөдөр эхний тоглолтыг бол Fnatic TNC хоорондоо тоглоод. Fnatic 2-1 ярьцад хоцсон юм байна. 30 минутын геймд гаргасан юм байна. Хоёр дахь тоглолтыг Lilgun Boom 2 явж байгаа. За араас нь Armlins бол Neo гэсэн. Neo Sports гэсэн хоёр Монгол тоглогчдыг агуулсан хоёр баг хоорондоо тоглоно. За маргааш за Boom Armlins-ыг за тайлбарлаж чадахгүй.
За харин энэний араас Expression болон YoY Sports Lilgun TNS гэсэн тоглолтуудыг бол тайлбарлан. За тэгээд өдөр болгон 5 цагийн геймүүдийг амжихгүй бах. Бусдаар бол бусад тоглолтуудыг бол дуустал тайлбарлах болно. Таад маань үзэх боломжтой. За энэ хүн мэдээллийг таад BTS Pro Series 12 гээд тайлбар нь ороо харж боломжтой. Wikipedia ерөөд ороход баг байгаа дөө. Энэ дэр одоо харагдаж байна те. Lilgun болон Boom хоорондоо тоглож байна. Одоо лайв хийж байна. За яг араас нь Iron Lens Neon тоглолтны 1 цаг гарны дараа гэдэг. Энэ тоглолт дуусгаад тоглох байх. За тэгэл маргааш ийм тоглолт ингэ байна гэдэг ингэ харагдаж байгаа. За тэгээ та хэд нэг өөрсдөө ороо харж байгаа. DVD лигт оролцох гэж байгаа хүмүүс байвал нэг юм стейж татчих. Бага бүлдээ. Болон те нэрсийг нөгөөд, ник нэмүүдийг нөгөөд. За тэгээд ерөнхийдөө оролцох боломж байгаа. Тэгээд ямар шагналын бүртгэлийн урамж бол байхгүй. Тэгээд шагналын сан 500,000. За тэгээд хоцсон 1 2 3 4-р бариудыг тэгээд шалгаруулад 7 хоног болгоо байгуулалт тэгээ сар бүрч зохион байгуулалтад явж байгаа. Өмнөсөн таад мань оролцож байсан баг. Жил болгон болдог тэмцээн. За тэгээд хоёр камера уулзаа төр мега алаа.
are back with the BTS Pro Series Season 12 here in Southeast Asia. I'm Harry Freak. Not joining me is Steve Panda because he's feeling a little bit under the weather, but it doesn't matter because we know that he is here with us in spirit as well as we are watching Boom Esports versus Lilgun. Game number 2. Game 1 going to Boom Esports, but game 2 it is a different beast altogether. Will Boom Esports allow Lilgun to play their Lycan, to play their brood mother? They won't. I think if they don't allow them to play the Lycan, they need to take their their hashtag hungry beast out of that one, because beasts wouldn't be afraid. They wouldn't be afraid to allow Lilgun to play their best. So I'm not a fan if they ban out the Lycan right now. Come on, let it through. Let them play it. Let Lilgun get what they want. If they would even want to go for Lycan. I know some tournaments, I watched them and they didn't even first pick it. So let's see. Boo, Boom Esports, boo. Lilgun will go for an Undying. Okay. It is the hero really got buffed quite a lot. It is actually insane. In terms of team fighting, I think the zombies now don't spawn as fast as they did earlier. So that is a bit of a nerf, but laning stage wise, this hero is stupid. You buy 7 mangoes and you're literally healing yourself with DK. 5 seconds remain. So for those of you guys that don't know now, the DK, when you start losing strength, you don't really lose the HP, so your HP stays static. If you have like 400 out of 800 HP and you lose all the strength, you're still gonna stay on 400 HP, which basically means that Undying's DK is like an AoE brain sap, because why not? Boom Esports though, they get the Enigma. That's one hero that the Undying doesn't like playing against. Why not? Okay, that's really cool. За эхний гейм дээр Boom Esports хоцсон бол хоёр дахь геймийг тэд яг одоо үзэж чинь. За Lilgun ямар ч байсан. Undying сонголтонд оруулаад. За Mars-ийн Batrider-ийн хоёр батрыг байна. За өмнөх геймний Batrider-ийг нь бол бандчиж байгаа маань. За Boom бол угсаа ойлгомжтой. Brood Mother like хоёрыг бандаад ирсэн. За энэ хоёрыг угсаа өгж болохгүй гэдэг бол угсаа мэдж байгаа. Дэлхийд дахна мэдж байгаа. За Kanka оруулж ирсэн. Lilgun-ы зүгээс Undying болон Kanka. За тун дажгүй сонголт. За Kanka-га тойролтой тань юу бас ах вэ? Ямар хуу хөрөнүүд авах вэ? Заарцгаая. Тэр бол нэлээд чухал. Гой босгож чадах нь бол гоё босдог барилгуудын нэг Kanka дээр. Хайныг яг тойруулж босгодог шиг. Драфт бол босгох боломжтой. Одоо ч бас Mars-ийн Undying гэсэн хоёр одоо тэр ерөнхийдөө тойруулж драфт босгодог болчиход байгаа багууд. This could be a safe lane, Kunkka. I wouldn't mind it. I know that 423 and Sanctity, they tend to swap lanes from time to time. If I recall correctly, I think банкын хэсэг дээр used to play Kunkka. Lilgun Morphling-ыг бандсан. But I think he plays it a little bit more than Sanctity. Morphling угаасаа жоохон асуудалтай. Тэгээ Jack Boys-ийн Morphling чи Rampage хийгээд нэлийн чангаа ярьж итлэн. Зүгээр ч нэг Morphling биш. Нилээ хатуу Morphling. За харин зөрүүлээд Boom-ийнхаа Just perfect гэсэн баачиг бандаж байгаа л чинь. За тэрүүт сонголоо. Юу орж ирж байгааг харахад. Тэрүүт сонголоор Razor гэдэг батар орж ирсэн. Сонголт гинэ бангийн хэсэг дээр Lilgun зүгээс Razor бандсан бол Boom Esports DP-г бандлаа. Natural Perpet болон DP-г 2 батрыг бандсан нэмээд. За Lilgun дахиад нэг бан ин. За юу ах вэ? Лаарцгай. But Boom Esports, they read the situation perfectly, and Lilgun, what do you ban? Get rid of. За өмнөх гейм дээр ч гэсэн манай хэд ч бүр амтагдаагүй шүү дээ. This might mean it's the Kunkka. За ер нь бол тим байгаа шүү давагдчихоо. And then you have the Squash Wax Invoker, even the Exort Invoker would do okay.
that Тоглосон баг болгоо ерөнхийдөө бол heals. I guess you бүрүүд болон лайкны бандад эхэлдэг байгаа шүү. again you can go for exhort. Өгчих юм бол угаасаа гейм зааварна гэдэг угаасаа мэдчихэж байгаа учраас. I mean there's so many heroes in this game. I'm kind of expecting maybe an extra. Миний өгсөн жоохон судалчаад ментагаа ирэлтэн шүү. Especially because there might be some heroes added after TI where all Хоош ирэлдэг баг тасаж унгаад яах вэ гэдэг нь сайхан үг байна да. persona or anything, but a new hero, a support hero with 10 spells would be cool. No, I heard one of those things kind of proposed either on Reddit or whatever. I don't care. It actually seems like a good idea. I just don't know if they're gonna be giving that much thought into developing the hero. Invoker has За, been developed for бүүмийн зүгээс 20 years. нэмээд Рубикийг бандж байгаа маань. За мэдээж энийг маа контрол боломжтой. Гэхдээ Warlock гэдэг нэг баатрыг аль аль талаас үлдээчихэд идэг суултал харагдаадсан. I feel like this is a Southeast Тэгээ Warlock-ыг Lilgun мод бичлэх боломж бол одоо болт байсаа. За Sniper-ыг бүүм авч байгаа маань. one to even two. За одоо Lilgun шууд дараад хоёр сонголт хийн. За ямар хоёр сонголт байгаад хэдүүлээ харцгаая. So I'm liking it. Lilgun will go for Avenge. And the Lina. Okay, so I'm guessing Lina mid. Avenge is a support most likely, though I wouldn't mind it as a core. I wouldn't. За Winchpool Lina гэдэг. as well. Ana has shown it can be played as Хоёр сонголтыг дарж байгаа юм байна. За Winchpool I've seen in 9 core. Энийг маа хэсэг. Мэдээж гоё сонголт. Soft-а шууд зогсооч чинь. In Western Europe pubs. За Lina Мэдлээ нөө. Тэгээ Kanka. Жижигэн Kanka байж бас магадгүй те. Даймцсан харын сонголтыг нь тэ харцгаая. За ширээ зээд реакшн дараарай. YouTube руу бас ороод үзэх боломж тайлбар маань байгаа шүү. YouTube бас big game-сараа байгаа. All of those illusion based heroes probably not the best of ideas against the Kunkka. One other thing with the Kunkka and the Undying, Kunkka is pretty much bane of illusion existence, and Undying hates playing against illusions because of the Tombstone. So right now, Boom Esports are kind of torn there. If there is an illusion hero that you go for, it's either the Terrorblade or the CK. They're definitely not going to be going for a Naga or a PL. If you want to go that route, I'd rather see a CK to be honest, just for the stun if Boom Esports want to play it again. За харцгаая. За Boom нилээ удаан бодсон reserve time гүүгээд байгаа. What else is there is the Lina will be afraid of? За Omni Knight орж ирж байна. In the core position. За яагаад Omni оруулж ирсэн юм бол? Mid snap actually deals very well with the Lina. Snap хоёр бол ойлгомжтой. Undying-ийн Tombstone зохих гэж авсан нь тодорхой. One of them is the Razor. Omni Knight тэр нь яах гэж оруулж ирв. За ямар ч байсан. Omni тэм чи has solid range. эврэгдүү карыг дарж магадгүй юм байна. Secure the range creep and За Lilgun Invoker бандсан байгаа. Манайд сүүлчийн магуудыг хийгээд багийн сүүлчийн пикүүдийг хийн сонголтуудыг. So I'm okay if he goes for that one. Yopaj is pretty solid on these kind of heroes. Mid snap bar, mid gyro, he even plays. I remember when he played a mid gyro with the blade mail. Wouldn't mind that this game either. Snapfire also has decent armor 4 if I'm not mistaken. So even if the Kunkka gets that into the mid lane, the Snapfire will be okay. And I don't think you want to send the Kunkka versus the Snapfire or any melee hero because you're just going to be suffering so much. Interesting from Boom, really. They might be going for a right-click type Snapfire. Just give her the Heavenly Grace. You go in, and you just destroy everyone. Though I kind of feel like the little shredder might be needed to get used. За маш удаан бодож энэ даа Lilgun reserve time бүр 50 секундээр ороод ирлээ. Гэтэ яг хангалттай хугацаа. I have to say I'm not the biggest. Техник ам юу болсон бэ? Техник ам It's interesting to see, Boom атсан. but Тэгвэл Stomp-ыг оччихсан. Lilgun-ыг ямар ч хариу үйлдэл бол манайд бол үзүүлж чадаагүй. something great. За Lilgun өөрөөсөө Templar Assassin-ыг бандж чинь. За Sanctity Hero-г бол бандж байгаа. Угаасаа Maybe Өөртөө get the timber here. Sanctity ихээр оруулаад ирсэн гэж үзээд. None of these heroes deal well. Templar Assassin-ыг бандсан. За Boom зөрүүлээ өөдсөн Downbreaker-ыг бандлаа. You can kill him before he has a hood, Mortimer's Kisses, Black Hole, stuff like that. But overall, not За дараагийн бан юу байх вэ? Easy to land stuns, and he goes for a hood immediately. Plus, you have 3 strength heroes. So
I wouldn't like them playing against it. I don't know how it would work with PL-ийг бандсан. because their lineup is somewhat weird. Винчпул Линагээс PL жоон төвхтэй гэж үзсэн баг. За. Position 1 Kunkka Tide. playing the safe lane, but Lina is Бүүмийнхэн Tide-ыг бандсан. with all you have. 11-ний Tide руу хамгийн бүдүүн байсан багасаа. So what's it gonna be? За тэгээ ер нь бандсан баг. I think the Timber is still good. And I know 11 loves this hero. За Lilgun. Hero that they know how to utilize. This is Сүүлчийн сонголтыг бол бүүмийнхэн. За тэгэхээр манай эдэн баатруудыг контролж авах боломжтой гэсэн үг. Ямар ч байсан. Is there anything else that I see? Айдад баг сүүлчийн сонголтыг хийгээд I don't even know where they want тоглолтуудыг to go. эхлүүлэх баг. This looks like a good hero in the game. But they'll go for the Enchantress. So purging off the Omni. За Lilgun Enchantress оруулж ирсэн. The approach. Райн бачин дээр бүр Siflin дээр ч яваад байгаа тэгээд. I'd rather see Өмнөх Cobalt's тоглолтын дээр Enchantress Marvel card хийсэн. Тэр тоглолт нэгтэй хожигдсан л доо. Ирлиг авч явж байгаа. Летер Morphling-ийг барахгүй жоод хожигдсан тэгээд. Тун сонирхолтой тоглолтоо ер нь бол өнгөрсөн байгаа. I still think CK maybe you don't За, want boom. for strength heroes against the Undying, especially if he's a core. Бүүм ямар сонголт хийх юм бол арцгай. I'd like them to have something to burst people down. And the CK seems like the best one. The Wraith King also seems pretty solid, but I think his laning phase is gonna be so hard. They're an agility hero. A PA sounds really good actually. A Phantom Assassin. Because you don't care about the tombstone, you can just go in and out. You have the Omni Knight PA is a really good combo if you even За Phantom S орж иж магадгүй юм. За Slark ороод ирсэн. За Slark орж ирсэн шүү. За бүүмийн сонголтоо Slark орж ирсэн. За ингээд гайм хийж байгаа жижигэн Kunkka. За тэгээ Sanctity Lina, Hishka. Дахин нэг Enchantress-ээр дөрөвдөө тоглоход Ace-ийн удаа Winchpul. За тэгээ 11 Undying гэсэн сонголт хийж байна. За бүүмийн хувьд Epix, Epici, Enigma, Team Search Spirit, Yoboj, Snapfire, Scam, Omni, Jack Boys, Slark гэсэн сонголтуудыг тус хийж дууссан байна. За ингэж хоёрт камерыг хийж байгаа. За BTS Pro series-ийн хувьд бол энэ удаагийн тэмцээний шагналын цаг 40,000 зарласан байгаа. Тэгээд энэ Монгол тоглогчдыг оролцуулсан 3 баг өргөдөн оролцож байгаа. За Neon болон Neon Esports болон Lilgun. За тэгээд Arm Games гэсэн 3 баг оролцож байгаа. Arm Games бол манай Нарманд маань тоглож байгаа. Neon Esports Бортон Соул С гэсэн хоёр тоглож байгаа. Нэг нь бол Posting role дээр, нөгөөх нь Postor role дээр тоглож байгаа. За Boom Esports бол Lilgun-ы зүг байсан. Эхнийг амнэр бол Boom-ийнхаа ерөнхийдөө Stomp-ыг хоцсон гэж хэлж болно. За ингээ хоёрт гам явагдаж байна. За тэгээ каста дэмжиг үүсгэх юм бол донэ шилгэх боломжтой. Лайк болон шеэр хийцгээгээрэй. Лайк болон шеэр хийцгээгээрэй. Одоогоор шеэр нэлээд бага харагдаад шүү guys. Ядаж өөртөө таймлайн дээр ичсэн болохоо шеэрлээд өгөөрэй. За Boom-ийнхаа Smoke-траад War зогор үдсэн зам Lilgun ч гэсэн муу адил манай хэд Smoke-траад үдсэн. За та хэд маань сайжрахыг хүсэх юм бол ийм том багуудын тоглолтуудыг үзээд ерөнхийдөө яаж гарааных айтмыг яаж хийж чинь. За тэгээ ер нь яаж хөдөлж чинь. Офлайнээр нь ямар хөө айтмаар айтемж чинь те пост руу нь ямар хөө айтем авч чинь. За тэгжиж гейминда яаж импакт гаргаж хожиж чинь. Тэмхүү нэг тийм техникийн юмнуудыг сурах хэрэгтэй. Түүнээс хинч баатраа мэдээ те боолтожтэй SOP-ийг гүгэж чадна. Тэгээ тэрийг нэг тийм их юмд хийж байгаа юм шиг өөрийнхөө хийх ёстой юм хийж тэгж бодож ерөнхийдөө хэрүүлээд хүмүүс маш их байдаг. Тэгээд тиймдээ ч ерөнхийдөө жоохон Монголын дотоо жоохон хожим хөгцсөн байх гэж би ер нь жоохон бодоод байгаа. Тэгээ эго нэлээ ихтэй хүмүүс байдгийг хэлэх үү. Тэгээ ямар ч байсан өөрийгөө л сайн ухааш тоглож ивэл хайд маань хав дээр ранк чинь ч гэсэн урдаа өссөн. Тэгээд маш урдаа сайжирна гэсэн үг. Dota гэдэг тоглоомч Advanced Sport Advanced Sport гэж ярьж бас судлаа байна ачаа. Dota гэдэг тоглоомч өөрөө багийн спорт. За хуучин цагт бол
Dota нийгмиг дээр бол нэг хэсэг 5 моб бол хийгээд тоглоод байдаг гэсэн үе бол байдаг. Тэгээд Dota үед дээр бол тийм боломж одоо ер нь баг байха болчихсон. Тун хэцүү болсон. Багт нэг 2 ухаантай хүн багт. Тэр нэг хэсэг 5 хийгээд байгаа хүнийг очиж боломж байгаад байдаг. Тийм ч учраас ерөөдөө багаараа сайн байхаас илүү багаараа ухаалаг байгаад тоглох юм бол ерөөдөө хожих магадлал нэлээ өндөр гэсэн үг. За тэгээ мэдээж хувь скил мэдээ сайн байх хэрэгтэй. Багийн коллектив сайн байх хэрэгтэй. Смок таарсан мах чи яасан гоё юм бэ юм байна. Мөсцсөн юм шиг харагдаад шүү. Those are some things that you have to be careful. Also, one interesting thing: Slark uses the depth shroud and the zombies they get taken care of. So that's one way to deal with the tombstone. You might not even need to go for the tombstone itself. Slark obviously doesn't want to use right clicks to go for the tombstone. Just not that type of a hero. Doesn't have a lot of attack speed. You need to build up those. За тэгээд энэ одоо жижигэн канкаг харах санхтай тэгээд Линаг харна. Тэгээд элев андаинг. Манай драфт бол early дээр иччихсэн. Илүү хүчтэй драфт. Юу н stop x л үзэх бах. Тэгэд гарчих юм бол Stark-ыг барахад жоо төвхтэй. Тийм учраас эхний нэг 20-25 минутанд л дуусах гэж үзсэн дээ жижигэндээ. Тэгээ барахгүй жоохон барахгүй тал руугаа шилжээд ирнэ тэгээд. Ахад үлдэштэй. Манайхын скил бол нэг дутгааргүй шүү дээ хөө скил. And until then they're just going to be running around the map fighting. Дээдли рүүнд нь гуруула шахаад ирсэн. Родинг мод ямжсан амжилттай. Дээрээс номны нэлээд өндөр дэмэж үстэй. За жижиг дээр орноос хараслаг өгөөд. No problem, we'll fight you as well. It's 2 versus 2, but the Lilgun are just cowards compared to. Жижиг лэнд нь явуулахгүй нэ. Ингэсэж жаад нэг TP-дэд л очих бах та. Яапач. Мэдлэн снайпер дарсан. Саппорт роллерс угаасаа Томстон энэ зохиж байгаа төвхтэй байдаг тэгээд. Тэглэж снайпер нэлийн гой сонголт харагдаад байна. Энийг маань Black Hole дээр. Speed снайпер X2 батрын дэмэж нэлийн өндөр орж ирэх бах. But I'm just not sure about 2 melee heroes in the offlane against the Undying. That is gonna be a tough one for Boom Esports. We'll see how much the Undying. You need to keep this Undying low, but as we mentioned, DK is pretty much a heal spell right now for you, so very, very tough to do, and we'll see what Jackie does in this one. Slark usually does well against fat heroes. He steals well, but 11 steals strength. You just get a chill. Канка манаас цэвэрлэх боломжтой шүү дээ. Тэгэхээр лэнд нэг харахгүй яваад байгаа. Тэгээ энийг матач явахыг хүссэн баг. Энд дэс доошоо хүрээд ирсэн. Жижиг маань. The cores of Lilgun weren't in them from the start. But overall, it's just going to be a farm trade for now until some higher levels start coming through. Mid lane. Родинг бол амжилттай Кишка дээр нэлийн өндөр дэмэж оролцсон. 100 HP-тэй Fairy Fire бол байгаа. За энэ дээрс арайч унчих бах. It's kind of baiting with the Fairy Fire, I guess. Sanctity giving himself away. Meanwhile, bottom lane, Kishka dropping low. Another roll from Sniper гэнэ. Fairy Fire дарчихсан. The lesser Eidolons, they have been stolen. Enigma looking at her kids, just going up against her own friends, Tims. Дахиад роллинг болдог байсан. За Кишка энэ ч. Just runs onto Eidolons, but the Eidolons will be expiring. Kishka will have the enchant soon, can slow Tims down. Дээрээс нь бүр. Яа, бас дунгаач шүү. Coming out from the enchanters is because of it. Эвгүүтүүлж байна. She will live. So Kishka. Дэмэж тооцоо бол маш гоё байлаа. Кишкагийн. Яг бид явж сүлдсэн. Meanwhile, 43 just continues to farm as you get more levels in this Kunkka, the harder it will be for FBZ to keep his babies alive. Kishka having the healing salve comes back in. We all know when it comes to trading, Enchantress is most likely gonna be coming out on top. Speaking about top, A is there being chased top. За энэ ч S ским хоёр хоорондоо шаанталцаад байгаа. Даригт ским арай илүү бах.
За хаймрачтэд цохиж өгöd байна. Кишка гэл дэмэжлээд байна да. Кишкаш нэлээд хараас аваад бага харагдчих байна. Кака жижиг X market хийсэн. За Epic-ийг нэлээд өндөр зогсон. За тааварлага өшөглөө оруулчихсан. За тэгээ киллээ одоо зогсож байгаа шүү. Болдерс маш уусаа. Ер нь нэлээд тэрт скил гэж хэлж байна. S5 stick charges can skill up purification or the heavenly grace. Either one will give him enough to survive. And Ace at least does pull the range creep, so that's quite nice. That's a шэрэгэд reaction дараад үзчихээрэй guys. Bottom lane 4-3 will get kicked back. They have the Malphite, one tower hit will go through. The Kanka жижиг энэ нэлээд өндөр дэмэж авсан. 50 HP-тэй хоошоо гараг үүж байгаа. Тэр зүрхэнд нь эпизээ. Бас нэлээд бага HP-тэй болсон. За teams тийч хөөгд жижиг хаагаад гүгээд за хойноос нь Rolling Botrыг боломжтой. За Tidebringer зогсно ч за. За ганцхан Болдерс маш гисэн скилэгээл киллэг үүсээчлээ. First blood does go into the way of Boom Esports. It will be the Earth Spirit that gets it, and the Kunkka picked against the Enigma is just not working that well. За санктид мэдлэн дээр. За Ёпштай ерөөдөө тун адилхан яваад байгаа. Нэг тийм ялгаа бод гарч өгөхгүй байна. Канка Братстай. За Jack Boys дор боод ирсэн. За Bones гэж байж авах боломж байгаа. За Bones амжилттай. За хойноос Rolling Botrыг мөргсөн. За Botlers маш игээд килээ үргэлжлүүлэх боломж байна уу? За байхгүй маань зогсож юм андаа ингэ TP-тэй бууж ирж байгаа 11. За хоёр кор нэг лендер үрээд ирсэн. За FPC Jack Boys. За нөгөө талаас ч гэсэн манай талаас адилхан. 11 болоо. Жижиг. Дээр ерөнхийдөө яасан мал тарж байгаа. За энийг ба TP-тэй дээш явчих юм байна. За SK минь ч өөрөө цэцэг нөхөө за AC-г унгааж байгаа юм байна. FPC бууж ирээд. Malphite гэдэг скилний хатцламжтай. Хилийг нь гүйцээсэн. За тэгээ Kishka мэдлэнтэй хөдлөд байгаа. Impetus нэг авсан, Enchant нэг авчихсан байгаа. Доор Undying-ийг Bones-ыг бариад авсан та. Яа. 11 нэлээд өндөр дэмэж аваад 100 HP-тэй үлдлээ. Эвгүүтээр байлаа. Yopa 6 левелтэй. Enchant-ээр удаашуулсан Enchant. Бодлоо амжилтгүй. За боол тэгээд төрөд тавьж чад. X market дээр нэлээд өндөр дэмэж үзсэн. Sniper араас нь Ортмор гисэр Винчбулийг гүйцээсэн. За Канка 50 HP-тэй үлдсэн. За HP ер нь бол баг бейт болчихлоо сая тэгээд. За санктити Falcom-тэй давчихсан. За нистэг Элина харах нь яах нь хэдэл хаарцгаая. За жижиг смоктраад лэнд руу гүйсэндээ TP явахгүй. Смоктраад ерөнхийдөө жоохон муу спид аваад лэнд руу гүйж байгаа тэгээд. За ским мэдлэн дээр ирсэн. Rolling Bolt оноогүй. За гэхдээ Cookie-дэд оноод Kishka-г нэлээд өндөр дэмэж үзсэн. Хойш нь Border Smasher хүлгсэн. За тэгээ энэ дээрээс гарах боломж бол байсангүй. Авинч бол боол хийсэн. Terrorist-ээр жоо арморыг нь хасчихсан байгаа. За X market Torrent авах боломж бол байгаа. За тавьсан. Torrent-д нь бүр орж явах эпицэд цаана Канка унсан. За унгаас өмнө явуулсан эпицгийн XP-г нь аваад унж байгаа юм байна. За тэгээд нэмээд бүр Атлионууд нь энийг маги хитэн золцоонууд онооч баг ээж юм шиг амьдэрч чинь дөө өрхий. За андаа ингэ доор Борбон Баатарт түүлээд Jack Boys скем Yopa гэсэн Борбон Баатар нийлж чаад унгаачлаа. A lot of shows there, a lot of games, and everyone is gonna know just shoot them in the head, and that's how. Энэ араас юу байгаа шүү? Arim James бол Neo Sports гэсэн баг үү?
first time in this That's game, beyond. actually, 11 was allowed to live a long time. I just assumed because of the TP to the bottom lane. But no, you were just following the Slark finally. Sanctity ботлондоо And even that Astroны repeated авсан. Slark lane isn't looking as good as it did. За манай жижигэн фармч нилээн суучлаа даашаа. Mid lane? За кил ярьж 7-2. За бүүмийн талд кил. They've been dangerous. Right now. За жижиг энэ үгэлтэйгээ хэлээд Okay. зогсож байгаа дунд байгаа маа. Хоёр бразертай. Whatever he shows. Still. За жижигэн нэт орч бүр коруудын хамгийн доор нь 4-3. He's done. He's явж байна. done with this game. But the rest of them are not. Lilgun are going. Хамгийн дээр нь манай Sanctity Get it down. Sanctity. Тина явж байгаа. Хонос Enigma, Snapper, Stark He's still the андаа highest ингэсэн player дараалалтай. on the map, so his laning stage did go well. This is a hero that you want to kill. That haze being За Родын мод амжилттай хойш нь Болдер Смашаа түлхээ за Кукигийн стар за Ластик нь Ёпач хийж байгаа маа. Ёпач 7 левелтэй. Setting up everything, and Yopaj will be glad to take all of the kills for Owendo. He's not gonna be assisting anyone. He is the main dog in this one. He'll be taking everything for himself. And look at now, Tim's already going towards 11. Тинагийн Dragon Slave гэдэг скилээ тулгаа тоглож байгаа. Активтэй. Тэгээ 11 6 левел хүрчихсэн. 9 минут. Нэтэр тэн зөрөө 1k. За бараг л байхгүй. Бүүмийн талд. За Snapper. Шууд travel авах юм байна. Родыг болдор амжилттай. Болдер Смашыг хойш нь өшгөлсөн. Куки амжилттай, Бонс амжилттай. За 11-ийг бол юу ч хийлгээгүй. Биг энтер бол дараалаагүй. Араас нь маш гоё комбо орж ирээд унгаачлаа. За Sanctity дэше хайстаа дараад гүйсэндээ. За Enigma гэд барьж унгаах гэж үзэх бах та. За Omni харчихсан Sanctity-г. Файсэгэд. Станца. За эдлэнүүдийн цэвэрлэх гээд. За Болдерс маш амжилтгүй ч гэсэн босон ч гэсэн. Родыг дотор амжилтгүй болсон гэсэн Болдерс маш удаашруулж байгаа. Дээрээс нь Snapper-ийн улти буюу Mortimer гэс орж ирээд. Маш өндөр дэмэж үзүүлээд. За тэгээд Килийг нь болохоор East Spirit авчлаа. Sanctity дид дөрүнийг Германад авсан. За жижигэн үед Type Bringer фармд байгаа. Фарм цогөөд байгаа. За East Spirit-лээ Snapper гэдэг хоёр отоо Smoke-тай доош хөөдсөн. За доор манай Undying байгаа да. За 11 дээр ороодсон. За Roding Bolder алдсан ч гэсэн Bolder Smash-аар удаашруулаад Cookie-ний damage орж Tombstone зоосон. Sanctity типтэй буугаад ирсэн. За стамж Dragon Slave за Laguna билетийг боломж Laguna билет хийсэн. За Kill-ийг гүйцэж чадах нь. За чадсан. Эдий дарж чадчих юм байна. За ямар нэг юм хийхгүй бол оройтох гэж шүү guys. Багад байна. Хилээр 12 3. That would just be the opposite of what we're looking for. But anyways, Boom Esports will try to defend this tower right now. Tower is dropping with that DD. Sanctity is really playing aggressively with that Falcon Blade. Even went for the power trade of DD. Доотлол ливний нэлээд өндөр дэмж үзэж за авчиж байгаа юм. За Kishka энэ. За Roding Bolder маш гоё. Хойроод гассан. За хойноос нь Omni ирчихсэн байгаа учраас. За энэ хамгаалтчтай. За энийг ч ургааж чадахгүй маань. Roding Reeves дараа. Хэмлэг дэс өгж байгаа түүний амжирч тийм ээ. Way too easy of a target for them. Lilgun, this is an opportunity. Boom Esports are dispersing. Can they catch anyone? 4-3. They probably need him to make plays, but he doesn't feel comfortable going for anything. It's just a problem. And Boom Esports, they just wait for a couple of seconds for Lilgun to disperse, and now they're coming back. Hello, Ace12. За Winchput баригцаа. Ace баригцаа. За хэдий Cookie-г алдсан ч гэсэн. FPZ. Хэдийг гүйцээсэн. Malphite гэдэг. Таны төсөлчтэй ерөнхийдөө Winchput-ийг юу ч хийхгүй гэж унгаачлаа. Working towards the BKB, this Undying off lane just not working out well. I can even call it the Undying safe lane. He was playing against two melee heroes and he's actually lower in net worth than the Kunkka. Obviously 4-3 is gonna be farming faster, but they're giving him all the resources. За бөөндөө. Зүрхээ дараад өгөөрэй. Reaction дараад өгөөрэй. Урам хайрлаарай нэг нэгэндээ.
It seems like they don't care much. За мэдээ шэрэг Мартов. Донэш хийх боломжтой. Meaning everyone just dies so easily. Tims searching for a kill. Network-ын зураг 14 гэсэн кил ярьцтай байгаа ч Network-ын зураг бол тийм чиг биш байгаа даа. За манай Санктитэй баригдсан Rolling Badад баригдаад унчлаа. Мортмер гэсэн ингэ дэмэжиг бол BKB байхгүй ч гэсэн ерөнхийдөө даасан гуунлаа. За тэгээд сайхан реакшн дараад үзэлтийн гарьээр хэдүүлээ реакшнтай байж үзэх хөө. Ядаж тал хүртэлэн дарыг. Реакшнга 100 өрөх гээд үзье. Тарыг сайхан лайкаа дараад үзээрэй guys. За эдем буугаад байсан. Томстон бол байгаа. Томстон зооч амжих нь. За Эсоплад Lilgun ямар ч амьдруулсан. Томстон зоогоод унлаа. За энэ сүрүүд энд унах гээд байна. Magnetizing damage нэлээд өндөр байгаад байна. Эстер. За Jack Boys 20-оос орж ирээд нэг зөхөд унгаацаа. За Kishka question. Яа, болдос маш өчгөж байгаа дугаарчлаа. За 18-3 за Network-ын зүрх 4K холбочлаа. За гэхдээ бүүм гэдэг ийм том багтай өдөр зэгт үзэлэн гэдэг чи манай багийн хувьд бол болж байгаа. Тийм үгүй юу? За тэгээд хэдүүлээ сайхан реакшн дараад. Кастра дэмжээ дөрөн шигээрээ. Өөр юу хэлэх вэ? Тэгэд маргааш Lilgun дахиад тоглоно. Энд чинь дөнгөж group stage-ийн эхний тоглолт байгаа. Тэгээд нэмээд маргааш дахиад Cobalts дахиад тоглоно group stage-ийн тоглолттой. Тэгээд маань Монгол багаа үзэх боломж зөндөө байгаа. Энэний араас Neon Esports Arim Lilgun хоёр хоорондоо тоглоно. За Монгол тоглогчдыг оролцуулсан баг байгаа те. Нарманд Fortune Soul Sex 3 тоглож байгаа. За та хэд мань тэрийг бас үзэх боломжтой. За бүтээсэд өөрсдөө тэмцээнд оролцох боломж байгаа. Манай DVDL тийг маань энэ бүтээсээ дахиад зохион байгуулалт нь за тэрэнд бага бүрдүүлэлт оролцох боломжтой. Бүртгэлийн урамж бол байхгүй. Тийм учраас үнэгүй орно гэсэн үг та. За шагнадын сан бол бүгд манай D Games-ийн зүгээс гарна. За дээр энийг маг кил хийх орлого. За торрент амжилттай X mark амжилттай за. Тэгсэн ч гэсэн ским ойрхон байгаа. За хүндээ Guardian Angel харж өгөөд. Дээрээс нь. За андаа ингүүг нэрээ Томстон зоосон юм байна. За тэгээд нэмэргүй байжээ. Jack Boys бууж ирээд. Dark Pact-ныхаа дэмэж нэр авц. За тэр цаана Teams бүр зааварсан юм игээд Lilgun-ыг хойш нааш нүшгэлэлгүй гэдэг. За дахиад Kishka бариад авчихсан. За Teams бүр үнэн зааварсан. За бүр болдос маш удаашруулаад. За Kelly-гийн FPC авч байгаа юм байна. За тэгээд та мэдээлэл хүргэж байгаа болохоор оромшолоо тэгээ сайхан реакшн дараад өгөөрэй. Тэгээд дээрээс нь донешиг бол боломж байгаа шүү. За тэгээд комент хэсэг дээр асууж тодруулах юм байвал асууж болно. Би таад энийг дуусан гоо юу аа. BTS Pro сервисийн хүснэгтийг нь харуулъя. За нэмээд юугаар харуулъя. Копоци оролцож байгаа. Мөн студиогийн тэмцээнийг бас харуулъя. Өөртөө Wikipedia ороод бас харах боломж бас байгаа. За тэн дээр маш гоё ард зоогод өгчжээ. Ядчихлэн. За ингээд хоёр баатартай Black Hole амжилттай Winchpool, Kanka хоёр баатар хоёулаа эвгүй байдалд орсон. Kishka-г гаднаас нь зохиод байгаа. Дэмэжилдгөө. За ингээд манай гормын дэд унаад өглөө. За дээрээс нэмэд Kishka Ньюэслэ өгчихсэн байгаа. Тусаар нөгөж чадахгүй байгаа. За ингээд last hit-ийг нь Stark хийгээд. За 11-ийг энэ ч бүр өшөглөөд те. Өшөглөөд хөл бөмбөг тоглоод. За халаа эцсөө. За бүр киллер за 25-аар бүр өмнөх геймээс 7 юм болоод эхэллээ. За араас нь Neon Esports болоо. Arim Lilgun гэсэн хоёр алаан гарна. Хоёр багийн алаан. За Нарманд постөрөдөө тоглоод Arim Lilgun-ийн талаас тоглох бол нөгөө талдаа Fortune Soul пост нэг. Постап дээр орж ирээд. За дүүэл ерөнхийдөө явагдана гэсэн үг. За тэгээд тэр тоглолтыг бас тайд маань орж иж үзэн шүү за. За энэ гейм ерөнхийдөө бас жигдэрхэд нуудаа 8K network-ын зөрүүтэй. За network-ын зөрүү байгаа ч гэсэн тоглолтын темп бүтэн бүүмийн талд яваад байна. Манай нэлийн тийрсэн ч юм уу яалтсан ч жоохон нэлийн сул харагдаад байна. За Jack Boys ч бүр энэ diffuse play-тэй агним авах гээд point boost авчихсан.
Коболцын гоч нь наац гэдэг хүн байгаа. Хаад мэдэндээ Google дээр наацыг хаагаад үзэхгүй. За рүүнээр пэтлж байгаа санктидыг барьж за санктидыг BKB те. За BKB-г явуулсан даасан за Томстон. За явс дэм бол тун дайжгүй үргэлжилж ихтэй. За камбэк хийх боломж байгаа юу манай хэдэд? Лекод бол байхгүй шүү дээ. Таан тиймж үсээд орчихсон за Ёпж орж ирээ. За яг дунд нь орж ирээд маш өндөр тиймж үзүүлэлт байгаа. За Кешкатай наацчихсан. Жижиг явсан тусаа нөгөөд байна. Санктид дээр цаана Ёпж дунчлаа. Тэгээ жижиг унсан. За хойноос нь Кешка унсан. Яа. Яа тийм аа. Батарейглоо реакшнээр араа. Яа. Зүрх шимшим гэдэг шиг юм болж байна. 29 төр гэд кили харцаг бол бүр дурсалтгүй. Яамар ч юмтэй хаашаа чармаар. Элевэн ч явахгүй мүү? Унчлаа. Малфай зөвжөө дээрээс нь уур нөхцөн за тэгээд Модулонууд нэрээ зогсоор байгаа. За бүр Jack Boys ирээд бүр мөнхийн стил болгоо яачих юм. Jack бүр агны магны бэлэн болчихсон бохоо. Яа. Хатаа гэж нэ хатаа орцгоо. За Teams яг дунд нь ороод ирсэн. За хойноос нь дэмжиж байгаа ч гэсэн. За ямар ч Teams-ийг бол унгаа чаатсан. Одоо камбэк хийдэг цаг давг нь. За Stark. Юу ч гоо наач Shadow-дээс байхгүй штэ. BKB байхгүй штэ. Тэгсэн чи боссыг гараа өвчтөг нэ 3 голоос. За Jack Boys-ыг эргэж оруулж Black God oh my god. Санктид ёо яаж зогсоочлоо. Тэг Кишка Jack Boys-ыг явуулж байсан унгаа чаадсан та. За энэ дээр камбэк үнэртэд ихэлсэн шүү. За энийг маг унгаасан. Ласт хитийг нилэв хийсэн. Энийг мадар жижиг ласт хитийг нийт чадлаа. Нилэвэн бүр эпицгийн дахиад нь унгаагаад авсан. За манайхан чарна. Сон дайжгүй байсан. За бүүн дээр реакшн дараад өгөөрэй. Та лайк дарахаар манай хэд маань итгэж чинь. Форс нь бэлэн болчихсон. За саяны дан дээр манай хэд нилээ да. Гол ороод ирсэн болохоор одоо жоохон айтемчих боломжтой. За жоохон хойшлаад өгмөр байдаг. 11 бариучлаа. Жоохон хойшлох хэрэгтэй байна. Хамаагүй давармааргүй байна. Одоо л олсон орлогоо юм болгох хэрэгтэй дээ. За саяны дан харин сайхан болж өнгөрлөө. За ротинг бодлоо амжилтгүй. Санд. Энэ Teams-ийг бүр яах вэ бүр нэрээ. Харахаар дургуй үрэх юм Teams чи. Роллинг болдор нь сая л баг алдуу яа гэж. Ямар их ондгийн бэ? Pop map дээр ч одоо ингэж оноод байвал бүр өстой тэр нь өстэй. Түр хийх болгонд нь ороод байдаг нас манайхаа. За жижиг ямар ч явж ижаад нэг яаж ижаад нэг BKB-г олоод авчиж. За одоо андагийн BKB-д болчих юм бол за ямар ч дайн дээр бас тэсээд үлдээд. Дайн заваар болох юм бол манайх бас хожих магадлал бол байгаа шүү guys. Сэтгэл готролд орж болохгүй. Одоо тоглоомыг хэлж байна. За Black God яаж байгааг cancel ч мэдгүй анзаарсангүй. Эсэл баг болчихсон баха да. Яа. За тэгсэн чинь нөгөө бүүм нь Рошан зөхөд хэлдэг нэ. Манайд мэдхгүй байгаа. За мэдсэн ч гэсэн очиод нэг хийгээд их юм байхгүй баха. Андаагийнхаа BKB энтрийг гарсан өн очиод байвал өгнөх зүгээр. Үсмсээ засуулах гэсэн. Үсмс бүр сэгсэгээд явж үлээ. За Jack Boy сая унчихсан. Одоо BKB дарна гинэ. Ууртаа юм байна да, ууртаа юм байна. Үсмс сургаад бүрээд нэ ч та. Баларсан юм болж байна. Цагтдээ Smoke-ийн задлцсан. Jack Boy зоригтөр аргагүй нэг босс нэг хоёр босс дээр канка өртсөн жижиг. X mark торрент амжилттай. За мортмор кисгээд Кешка нийлээ өндөр дэмэж авсан. Эсиг ямч байсан унгаачихсан за. Ёпоч. Fuck.
За Eleven энэ ганцаархна. Новшин BKB яаж читлэн манагаар дарддаг болцсныг хэлэх үү? Мөгдлөө би Монгол багаар тайлбарлаж байна. За тэгээ би яаж тайлбарлахаа би өөрөө мэдье. Хоёр гадаад байсан бол хамаалга заяа. Дээрээс нь. Манайд бүр өстө учиргүй савуулаад хэллээ. За Канка ямар ч байсан жижиг маань шарта барьчихсан баа маань. Япоч бас шарт авцсан. Блинктэй, BKB-тэй, Travel-тэй. За ийм айтемтэй жиж бүр яаж Snapfire-с тийм их импакт гараад байгаа юм болоо. Үнэхээр гайхалтай. Яалтчгүй дээд зэрэглийн тоглож юм да. Дээд төвшний. За TNC-ийн бүүмийн зүгээс Дөрбанбаатар Смоктой хөдөлсөн. За голд 11 харагдсан. 11-ийг Rolling Ball хийж байгаа. Ball smash хийгээд хойш нь түлхсэн. Канка шартра хойш нь татсан үг нь. За BKB дараа урагшлах гад чаддгүй. Jack Boys үсрээ ороод ирсэн. За дахиад бонсыг боломжтой байгаа. Бонс хийсэн. За өтгий дээрээсээ баф авах гэж үзсэн. Кишка энэ эпицэг ямар ч блокаут хийхгүйгээд наалда зохиог үүгээд байгаа. За өөрөө амьд тушааж байгаа юм байна. За Дина одоо Канка нарыгаа одоо амжуулаасаа Винчпул. Стопта дуунсан. Yes. Jack Boys яалтчгүй сайн юм билээ. Booming carry. It's just an impossible position for them. Where Boom Esports are just jumping in and out, waiting out for those BKBs, and considering how far ahead they are. За доотлын level 2-ыг зохиход. Дээр бас level 2 байгаа. За жижиг нь өөрийгөө X гэсэн за хойшоо X маркетэн дээр гараа явсан. За бооч гэдэг буруудчудаа. За энэ чи 11 баригдсан. За BKB дараад өлтийгээ дараад. Өндөрдөгдөө сайхан Томстоноо тоож хагаад. Урагшилсан. За Томстоныг нь зохиод байгаа. За Ward-ыг нэр нь устгацсан. За маш гоё. За энэ бол маш гоё. За BKB дууссан. За Rolling Ball жижиг онсон. За Snapfire хойноос Mortimer Kiss хийгээд за урд нь Jack Boys орсон зохиод байгаа. За Eleven-ыг forceсон. За Япоч Блиг ч орж өгдөг. Cookie хийсэн чи 2 баатар дээр ороод Eleven-ыг хасцаа. За Jack Boys зохиод байгаа. За Эцэр ямар ч байсан унлаа. За Kishka force байхгүй 5 секунд. За энэ дээрээс гарч чадахгүй ч унж байгаа юм байна. За бараг хоол олсоолөө. За урдаа бараг Jack Boys-ын танкрад. Snapfire Mortimer Kiss орч ирээд. Маш өндөр дэмэж үзүүлээд унгаачих гээд байна. За гэхдээ зүгээр. Тэр унж болохгүй. Энэ яраас New Sports бол Arim Linux гэсэн хоёр баг хоорондоо тоглоно. Тайдман тэргээс орж иж үзээрэй. Дайдад Монгол тоглож байгаа шүү. Тэр өөрөө онцлогтой байгаа. За одоо байгаа хүмүүс маань реакшн гадараарай. За тэгээд donation хийж тайлбарлагчаа дэмжээрэй. За лайк дарахад юу юм бах та те guys. Сайхан лайка дараад өгөөрэй. За доотлын лив 2-ыг ямар ч байсан унгаасаа. За одоо дээр ганцхан лив 2 үлдчихсэн байгаа. За тэрийг дефис хийх үү хийхгүй юу? За тэрийг хамгаалахгүй гэж үзэх юм бол ерөнхийдөө гэртээ хашигдаад эхэлнэ. Network ерөнхийдөө бүр л холдно гэсэн үг. За тэгээ харцгаая. За омны чи хот логтой болчихсон. Jack Boys чойноос нэ обскадад авах гээд байгаа. Тин чи хөөцөөгөө 11-ийг бариад авчихсан чи 11 TP BKB дарж байгаа. TP out хийгээ гараа авсан. Approaching the silver edge does have the shadow blade, no crit just yet, so that little shredder will start to hurt if you go for the right talent. За 11. I'm guessing. Хансаад бүр тавах гэдэг юм байна. Get it, gunning for little shredder. I'm going to stop now anyways. So Lilgun. Хитэр за 39, 15 ганетруудын зүрх бүүмийн талд. Манай нийлээ хүнд байдал чахчихсан байгаа. За Лина, Sanctity, Harkan Bike-тэй, Vertical-тэй. Одоо BKB-тэй, Power Trades-тэй. За тэгээ өөр юу байсан бэ? Би сайн анзарч чадсангүй, бүгдийг нь харж чадсангүй. За Shardra явуулсан, Slack хойшондоо X-лээд. Torrent тавьсан. За амжилттай.
За ESP Teams-ийг өөрийг нь шийдэх боломж байгаа юу? За байхгүй мэнэ. Teams хойж гараа явсан. Teams үүсэн бол уган сая унгаацсан бол. EPC Big битээ, Blink-тэй. За түрүүн 3 баатрыг. За тэнд Torrent-ыг Blink-ээр доожж байгаа гэж байна. Түрүүн 3 баатрыг нэг Black Hole-дод нэг дайм эргүүлсэн те. Манайх ялж явсан чи 3 баатар Black Hole хийгээ тэгээд дайныг өөрсдөө мал авцсан бүү. За Lilgun 4 баатар смоклоод за бэс цагаараад гүйсэндээ андаан смокт ороогүй. Өөртөө high ground руу өгсөн. За Teams-ийн хамгийн ихэнд өртөн. За тэнцэгтээ өөр баатар харагчлаа. За Omnig нь барьсан. За мэдээж ард нь байгаа хамгийн ядаргаатай баатрыг бариад авсан байгаа. За Teams-ийн чи илүүшнийг өөр юм болгоод авсан. За Jack Boys ч Jack-ийн дунд нь ороод ирсэн сайхан Kanka-г зогч исэн юм байна. За Teams-ийг Kishka унгаацсан. 11-ийн чи EPC дээр наадаад байгаа. Kishka хойноос нь зохио за эргэж чад Black Hole 2 баатар дээр. За ямар ч байсан 11-ийг унгаацсан. За Kishka унгаах нь за Kishka унсан. За Sanctity Big-ийн дуусаг байгаа дээр TP гэсэн сонголтыг хийсэн. За TP авт амжилттай. За S эндээс гарах ямар ч боломж байхгүй мэн. За S унсан. За жижиг хөөгдөд байгаа. За шаардраа жоо өөр төр зай авах гэж үзсэн. Боллес машаар удаашруулсан. За цаанаас босс орж ирсэн. За Cookie Nesta ороод. За Kill-ийг нь гүйцээгээд. Jack Boys. Triple kill. Гангстер мэдлэн төгсөх боломжтой болоод ирсэн. За Teams амьд байгаа учраас Sanctity хамаагүй урагшлах юм бол унах аюултай. Roddick Thunder-ыг л Bolless машыг л Jack Boys барьж аваа. Яг саяных шиг юм болно. Cookie Nesta орж ирэл. Юу ч хийлэхгүй унагаач нь. Reserve timer төрөөд ихсэндээ за Konkal ганцхан төрөөг байгаа. За 11 Tomstone зааж бод мэдлэний deflect гэсэн. Нөгөөд гараа авчлаа. Бүүмийнхаа. За бүүм одоо Рошан авах хаа. За Рошан 2 минут 25 секундээр сунгагцсан. За киллер за 43-12 15 генератортын зөрүү яваад байгаа. Teams war checklээд центрийг нэг үүтсэн цаас ямар нэгэн ward бол байгаагүй центрийг зоогоасан гэсэн. Enigma. За Lilgun бэсээ гарсандаа 5 смоклоод. За Black Hole дээр байхгүй цаг жижиг дээш өгсгсөн чинь смок задсан. За 11 өгсг. За зориг нүрдгүй өгсч чадахгүй байна. За Sanctity хойноос дахиад өгсөн. Ёо биш дунд нь орж шууд зохиод. За Lilgun баг унгаах нэ унгаах нь. Damage бас өндөр орж ирж байна. За цаана Stark-тэй damage-лээд байгаа. За ямар ч за жижиг бол юу ч хийж чадахгүй жоо унтж байгаа юм байна. 11 big bit дээр TP out-ыг гараа явсан. За сая за жоохон дими мичүү гайгүй ч юм уу. За мэдхгүй. Манай дөрөстө мэдж байгаа. Reserve time гайгүй учраас ерөнхийдөө гараад дай хийгээд ах боломжтой. Зүг. Jack Boys өөр төр бүр Jam-тэй Eofs гэдэг за энэ баатар өгөхөрг болжээ. Jack бол унахаарг болсон байна. Тэгээд тэр 3-ыг зөхөд байгаа. За манайхнаас ариун үлдэх байна уу? Хацгай. Зогчоо гараа авчихсан. За ер нь Рошан л дөхий гэж байгаа. Рошан авчаа эргээд ирэл гэж байгаа бах та. Өөр чинь баг байхгүй бах. Түүнээс бол зохиол зохихоор байна. Байна уу? Манайд. Хэдүүлээ лайка 100 үргээ. Реакшн дээрээ. За бүүмийнх нь 5 смоклсон. За маш эвгүй. Смокны ард юу ч хийж болно. Маш эвгүй. За Roddick бодлыг хүн хараад хайгаад гүгээд одоо таан Stark Enchantress-ыг бонсыг бариад авсан мэт нэмээд Lilgun бариад авсан мэт тэнд Witchpool унж байгаа. За бүр Black Hole хийгээд за Lilgun унгаад Undying-ыг унгаад Witchpool унаад за хойноос нь Kishka-ч унаад яа бүтэс авалж ин да.
Бөөрэ таарсан ч багтахаар болж энэ даа гэдэг шиг. Oh my god. Ooh. Яа, за Ёбачин дэмэжийг хаарсан баг таа. Дидтэй яаж дэмэжлээ. Oh my god. Личэдрээ. Орд талант дээр нэг яг өөрийнхөө цагтаар ордгийг нь авцсан юм шиг байна. Тэгээд. За ингээд 11S-нар GG өгснөр 2 тэг ярьцаатай бум. Group stage-ха ихний геймийг ялж байна. За Lilgun-ы зүгээс group stage-ха ихний геймд ялагдсан. За маргааш дахиад Lilgun тоглоно. Таад ман тэрийг үзнэ үз. За хүчтэй OXY-г нилээ сайн үзлээ гэх үү үгүй гэх үү мэдэхгүй байна. Ямар ч гэсэн тоглолоо. За тэгээд таад дүгнэлтийг нь өөрсдөнд тань үлдээе. За 20-с нь Ной спорт болоо. Adam Linus гэсэн багууд тоглолтон. За тэрний кастыг бас мөн хийн. За асууж тодруулах зүйл байхгүй бол энэ үрээд каста өндөрлүүлэх гээд байна. Дахиад шинээр эхлүүлэх гээд байна. За таад маань ямар нэг юм байна уу? Энэ бүтсэн DVD-ийг маань дахиад зохио байгуулсан. За бүгд орох боломжтой шүү. Залуучдаа. Бүтгэлийн оромж байхгүй. Шагналсан 500 мянга. За эргээд уулзъя. Bye bye.